Өглөө нэм төргий эрхэм сонсогчдоо сайхан амарцгаасна уу? 2024 оны 3 дугаар сарын 2-ныг хамтдаа эхлүүлцгээе. Өнөөдөр цаг агаарын үед өдөртөө хасах 4, шөндөө хасах 6 гэмтэй цэлмэг сайхан өдөр болох юм байна. Магадгүй хотоос ойрхон гарч гэр бүлэрээ агаарлахч байгаа бол замын хөдөлгөөндөө хүлээцтэй соёлтой сайхан оролцож агаарлаарэ гэж танараас уриалж байна. Өнөөдрийг хамт эхлүүлж байгаа хөтөлбөртэй минь хамт байгаа Тропик ундааж үсний тусдын компани Сүн жимстэй ундаага та бүхэн амсаад дархлаагаа дэмжээрэй гэж уриалж байна. За өчигдөр өрөө 3 сарын 1 шин сарын эхний өдөр тун утгахгүй тоглогдох анхны өөрийнхөө видеосон тоглолтын пострыг оруулсан байгаа. Маш олон хүмүүсээс сайхан амжилтын одоо мессеж ирж байгаа талархаж байна. Өнөөдрийн он чүгийг та бүхэндээ онцлоё. Хинч чамайг гомдоогоогүй мэт бусдыг хүндэл. Хинч чамайг хараагүй байна гэж бодоод бүжгэл. Хинч чамайг сонсоогүй мэт дуул. Хамтдаа энэ өдрийг ажиргал дүүрэн эхлүүлж Монгол Улсын ард дэмжигчин Чингис хаан хамтлагийн ахлагч Жаргал сайхны үг аяа Андманчи хаалгыг минь тогшооч гэдгээр дуугар эхлүүлье. Андманчи хаалгыг минь тогшооч. Нэг л мэдхэд насыг нэмнэ Нүгэл буйныг дэнслэн дэнслэн Нэг л мэдхэд жилиг тойрно Намар намраар астан холто Гэгэн багын өдрөө дурслаа Наслах тусмаа сэтгэл зөөлөрч Бусдын гэмийг уучлах болно Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Мөнх бусын заяа тавилан Гунигийн бороо цээжнээ зүсрэн Морин хуурын зөөлөн ихши Миний зүрхийг аргадан уянгална Өдрөөр надаас холдох Гэнэн цайлган насаа дурслаа Өдлөх тусмаа улам ялхарч Сэтгэл гэдэг эмзэг боллоо Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Өдөр өдрөөр надаас холдох Гэнэн цайлган насаа дурслаа Өдлөх тусмаа улам ялхарч Бусдын гэмийг уучлах боллоо Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Аяа Анд мен чи хаалгыг мен тогшооч Ант най 6-1 утас тад хаалгын тогшчоорой. Өдрийг сайхан өнгөрөөгөө маргааш өглөө дахин уулзцгаая.